Өнөөдрийн дугаар бол спешиал дугаар гэж хэлж болох үз. Маш сонирхолтой дугаар байгаа. Яасан бэ гэхээр манай найзууд ер нь бүгдээрээ л их spiritual сүнслэг те бясалгал, йог хийдэг, уулан талхдаг, өөрийнхөө сүнслэг аялыг дандаа хоорондоо ярилцдаг хүмүүс байдгийн. За тэгээд сүүлд нэг найзын маань төрсөн өдөр болоод яг тэр төрсөн өдөр дээр тавуула цуглах болсон учраас би яг ийм спешиал дугаар бэлтээ гэж бодоод хүн дээр очиод 10 минутын ярилцлага авсан байгаа. Тэгээд үүн дээрээ юу ярих вэ гэхээр сүүлийн үед өөрт нь одоо бясалгал йогоор дамжуулан ирээд байгаа сүнслэг ухааралтай яг юуг ойлгож ийн ямар хуу замдаа явж байна да гэсэн их сонирхолтой сайхан чийл дугаар байгаа шүү. Тэгэхээр бүгдээрээ подкаст руугаа орцгоё. Орчлонгийн төрсөн өдөр гэдэг сэдвтэйгээр бид нэр ярих гэж байна. Тэгээ орчлог энэ хорвоод яаж ирсэн, одоо яаж бий болсон юм бэлт ярьж өгөх байх. Ямар ч гэсэн ээж нь загасны орд, аав нь загасны орд, ээж нь загасны орд. Тэгээ хоёр загаснаас төрсөн нэг охины ордны хүү байна. Тэгээд их сонирхолтой хүү байгаа. Тэгээ Virgo, Moon нь Leo. Тийм болохоор их сонирхолтой байдгийм байна. Энэ рекорд хийж байгаа миний бие өөрөө номын орд. Тэгээ миний Moon маань Virgo. За bye guys. Хоолойда. За манай сайн найз ихэрс Twin Pearly. Тэгэхээр манай найз одоо яг төрсөн өдөр дээр юу хийж байна? Сүнслэг хүсэл төвчлөл нь яаж байна? Ойрд энэ тухай гоё шин сарваа мэдээлэл байна уу? За төрсөн өдөр дээр бол эдгээр идэл сууж гэдэг шиг те. За сүнсний хөгжил тал ирэх юм бол зөндөө юм ер нь бол болж байгаа. Юу дандаа ингэдэг байхгүй юм сонинэстэй. Дандаа ингээд айгүй том юм давсны дараа ч юм уу айгүй том тийм юм ойлгосон дараа. За би арга баг ингээд болцсон юм шүү ингээд баг юм ойлгочлоо. Дандаа боддог заяа. Тэгэнгүүтээ тэр нь дандаа л болоогүй байждаг. Тэр болцсон гэсэн үедээ ингээд айгүй л олон мэдээлэл авсан байт юм уу. Ахаал нэг юм толгонгууд бас л мдээгүй байдаг. Тэнгүүтээ за зугаасаа юм болно гэж бол байхгүй мэн гэдгийг бол сүлээд ойлгоод байгаа. Тэр ерөөсөө тэгэж за ханчлаа би болцсон юм гэж бодол төр биш зүгээр л за өдөр болгон шинэ юм надад ирэх юм байна өдөр болгон би шинэ юм сурах юм байна гэдэг юмд айгүй нээлттэй болчихсон. За найздаа маш том баярын хүргэе удахгүй ээж болох гэж байгаа тий. Тэгээ энэ бол одоо хүний амьдрал цөөхөн тохиолдох маш онцгой цаг мөч. Тэгэхээр энэ тухай нэг ярих уу. За ер нь нэг юм жирэмсэн болцоод би ингээд өөрийгөө арай нэг өөр өндөр мэдрэх болоо гэж бодчихсон. Тэнгүүд ерөөс тийм биш. Би яг л угаасаа л хэмжээрсэн байсан юм шиг. Угаасаа л энэ хөлт миний гизэнтэр юм байсан юм шиг мэдрэмж төрөөд байгаа. Тэгээд хамгийн гой зүйл нөх юм бол би өмнө одоо ч гэсэн тийм дээр ингээд байдал хийж байгаа. Тэгээд одоо л тийм амар бол байгаа бол өмнө болонгууд ингээ өөрийгөө юу н оршууд тэр чигтээ өөрийнхөө байгааг тий гаднах байдал чи доторх байдал чи тэрэндээ дандаа ингээд өөртөө ингээ асуулт үсэдэг гэсэн байхгүй юу? Би тэрэнд болцсон мэн үү, болоогүй мэн үү, би эсвэл хангалуун мэн үү гэл тиймэрхүү юм дээр дандаа ингээ асуудалтай байдаг гэсэн. Тэгээ жирэмсэн болсноос хойш одоо юм тийм юмуд айгу гоё ярьлаад зүгээр л бүх зүйлийг хүлээн зөвшөөрнө. Одоо цагтаа амьдрын гэдгийг бол тултал нь яг хийж гин. Тэгээд ингээл жирэмсэн байх хугацаа маань ч гэсэн айгу богинохон хэдхэн сар л энэ тулцсан маань гизэнтэр ингээ царай гаргахгүй байж байгаа учраас яг энэ моментуудыг бүр амар тийм cherish хийж амар тэгж нандинаж амар үнцэнтэйгээр тэгж хүлээж авч байгаа. Тэгэл одоо нөгөө нэг байнгын өөртөө хатан хандал за би өдөр тийм их өстэй ийм их өстэй гэдэг хүн чинь энэ цаг үед л үнэхээр эрэлтийн хатан хаан болчихсон. Идэл нөхөртөө эрхлээл тэгэл гэр бүлийнхэнтэйгээ бас гоё хоол хийлгүүлж идэл ер нь жаргалтай сайхан амьдрал байж энэ. Вау, үнэхээр гайхалтай. За сонсогч нартайгаа энэ сайхан нэндэн хамгийн гоё зүйлээ анх удаага хуваалцсан маш их баярлаа. Тэгээд би энэ талаар ер нь бол бас ярьж байгаа илүү олон бичлэг хийх юм уу гэж бодож байгаа. Жирэмсний миний явж байгаа аялал, миний мэдэрч байгаа зүйлс, бас миний сурж байгаа зүйлс гэх мэт зүйлүүдийг та бүхэнтэй хуваалц гэж бодож байгаа. Хэрвээ та бүхэн тэрийг сонсомоор байгаа бол доор комент бичиж үлдээгээрэй. Тэгээд тэр нь миний яг хамгийн голч яриг гэдэг зүйл бол яг сүнслэг байдлаас жирэмсэн болсон эмэгтэй хүн, их хүний мэдрэх тэр мэдрэмж дээрээс нь яаж энэ адал явдалтай энэ journey-г бүр яг хамгийн дурсгалтайгаар бүр хамгийн нандин мөч болгож өөртөө хадгалж үлдэхээ. Дээрээс нь бас маш эрүүл жирэмсэлт болоод одоо жишээлбэл төрөх үйл явцыг би яг айх биш
бүр айгүй тийм өөрөө шинээр төрж гэж бодож байгаа байхгүй яг шинэ портал нэгдээд би ингээд өөрөө портал болоод бүр яг нэг юмар дамжаад шинэ хүн болох юм шиг тийм төрж байгаа. Тэрэндээ тэгээ би бас маш их бэлтэж байгаа. Амьсгалын дасгал, йога, сэтгэлнээгээ бэлтэх гэл зүгээр биетэйгээ би бүр дотор биетэйгээ бүр амар сайн танилцж эхэлсэн. Тийм учраас тэр талаар ер нь бол яриж бодож байгаа. Тэгээд та бүхэн тэр талаар асуулт байгуул бас асууж болно. Тэрнийхээ талаар тэгээд илүү ярнаа. Вау, үнэхээр гайхалтай. Одоо шинээр ээж болж байгаа болон бусад ээж нарт үнэхээр сайхан бэлэг байх юм байна. Ээж нарт гэлтгөө бүхэл эмэгтэй хүмүүс ээж болох нь үнэн шүү дээ. Тэгэхээр маш их баярлалаа найздаа. Тэр контентыг хүлээж шүү. Харин тэр контент Нороотой л хий гэж бодоод байгаа. Та хоёулаа ингэ юм яриад яа гэвэл Нороо мань бас өөрөө ээж хүн. Тэгэл хэзээний хүүхдээ ингээд хөрхөн том болгоцсон туршлагатай байж учраас би яг энэ яриа Нороотой ярилцаад бас Нороо яг яадаг байсан бэ гэдэг ч юм уу те. Тэр үед ингээд туршлагаа солилцож гоё ярилцмаар байгаа. Вау, тэгвэл их гоё сонсууштай зүйл болох юм байна. Яа, дараагийн хүн бол миний хайртай найз Мөх Чимэг Чайм. За тэгэхээр манай найз маань бит хоёр подкаст эхлэж байхдаа олон дугаар хамт бичиж байсныг мэдэх баха. Makeup artist Мөх Чимэг. Хай, сайн байцгаана уу? Баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд удаан хугацаанд араагүй өөрийнхөө бас нэг дуртай хайртай хэсэгтээ орж байгаадаа бас баяртай байна. За миний нэстээ сүүлийн үед юу хийж байна да? Одоо энэ төрсөн өдөр дээрээ юу хийж вэ? Хэдүүлээ агаарт үнэхээр сайхан байх шүү те. Төрсөн өдрийг бас яг ингэж л найзаастаа хийвэл гоё юм байна гэж бодлоо. За тэгээд сүүлийн үеийн сүнслэг хүсэлт хөгжилтөөр нь юу байна да? За найзынхаа төрсөн өдрийг бидний тэмдэглээд айгүй гоё байна. Одоо бол яг хоолоо хийж гин. Тэгээд солонгос ол хийж байгаа гэж. Тэгээд байж гин. Тэгээд найздаа бас давхар хайртай шүү. Төрсөн өдрийн минь тэмдэг авчлаа гэж хэлчихэ. За сүнслэг хүсэлт хөгжүүлэх юм бол маш их өөрчлөлтүүд гарчээ. Одоогоо бараг хамгийн сүүлд гэх юм бол одоо 6 сарын өмнө хоёлаа энэ талаар нэг ярьжсэн баг тийм. Тэгээд энэ бүх зүйлийн хугацаанд өөрийнхөө үн цэнийг мэдэрч өөрийгөө улам илүү ойлгож, хайрлаж, сонсож бас найзуудтайгаа сүнснийхээ өсөлтийн талаар байнга ярьж хуваалцж энэ бүх зүйлээс өөрийгөө хайрлахаар ямар гоё юм бэ гэдгийг маш сайн ойлгосон. Хүн өөрийнхөө үн цэнийг мэдрэх ямар гоё юм бэ? Өөрийгөө хайрлах ямар гоё юм бэ? Дотгошоогоо илүү өнгөж өөрийгөө сонсох тусам хүн өнгөрсөн болон одоо ирээдүйгийнх энэ бүх цаг хугацааны үйл явдал дотроос одоо байгаадаа хамгийн их талархаж өдөр болгоны нарыг мандж байгаа харах, хайртай хүмүүсээ харах, өөрийгөө хайрлах, талент хараад өөрийгөө харах гэх мэт бүх мэдрэмжүүд илүү нэмэгдээд ирэхлээр анзаарч харж байгаа тэр өөртөө айгүй их баяр. Сүүлийн үеийн гайхалтай гэрэл ухаарлыг сонсогч нартай хуваалцж байгаа найздаа маш их баярлаа. За тэгээд яг өөрийгөө хайрлах тал дээр ямар сүүлийн үед одоо алхмуудыг хэрэгжүүлж байна да? За их нэгдүгээр гэх юм бол өөртөө гаргаж байгаа таг нь илүү ихссэн. Хоёр хүүхэдтэй жилгөө тэгээд гэр бүл аав ээж эмээ өвөө гих мэтчлийн хүмүүс одоо дийлэнх зориулах ёстой гэж боддог байсан цагуудаа үгүй энэ бүх зүйлийг олохлоор би өөрөө шийдэх ёстой учраас би өөрөө сонгоно гэд өөрийнхөө өөртөө гаргаж байгаа цаг маань илүү ихсэж ирсэн. Тэнгүүд гаргаж байгаа цаг дээр илүү ихсэж ирэхлээр хүн дотоод дуу хоолойгоо сонсоод яг юунд дуртай дургуугээ бас их анзаарч эхэлдэг болд юм лээ. Тэгээд бас хэл хязгаар гэдгийг бас их ойлгож авсан. Өөрийнхөө хүн болгон гэсэн өөрийн бас нэг баундртай авах хэрэгтэй маань, хэл хязгаартай авах хэрэгтэй маань. Чиний орон зайд бас хэтэрхий давж харцдаг хүмүүст өөрийнх нь хэмжээнд хэлэх гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлсүүд дээр илүү их анхаарч харилж чадсан явдал юм да. Тэгэхээр илүү хайртай хүмүүстэйгээ чухал хүмүүстэйгээ цагийг илүү их түлхүүн өнгөрөөдөг болт юм байна. Өөртөөгөө бас өнгөрүүлэх цагаа нэмэгдүүлсэн юм байна. Энэ бол бас их гайхалтай зөвлөгөө байна. Тэгэхээр бид нар бас яг өөртөөгөө өнгөрүүлэх цаг арай багтаад байдаг юм шиг. Тэгэхээр л бидний нөгөө стресс ядаргаа те ойлгомжгүй байдал, бүрхэг санагдах, урам зориггүй болох гэд энерги их алддаг юм шиг санагддаг. Тэгэхээр өөртөөгөө өнгөрүүлэх цагаа бүгдээрээ гоё нэмэгдүүлээрэ гэж уриалъя. Тэгэхээр миний мэдж байгаагаар бол найз мөхчийн хүмүүс маань сүүлийн үед shadow work буюу сүүдрийн ажил хийж өөрийнхөө бас травмануудтай их ажиллаж байгаа
санагдсан. Бид нээс хоорондоо байнга харилцдаг учраас ерхэд нь юу болж байгааг, хинд юу болж байгааг мэдчихэдэг. Тэгэхээр тэр туршлагаасаа бас хуваалцвал. За би энэ 100 айгүй их найзуудтайгаа бас өөртөөгөө бас байгальд их цаг өнгөрүүллээ гэж өөрийгөө бодож байгаа. Тэгээд тэр яг shadow work-ийн ажлыг хамгийн их хөнгөвчлсөн одоо бас сэтгэл дотор онгоосон зүйл бол байгаль юм билэ. Бид нар яг байгальтайгаа connected гэдгийг улам мэдрэх, мод тэрвэрэх, байгалыг харах, одоо манай Монгол улс ямар өргөн тал уудам сайхан нутагтай юм бэ гэдгийг харах. Тэгээд тэр бүх дуу чимээг одоо яг нэгэн цагт сонсоод тэгээд тэр үедээ яг ингээд усны урсгалын чимээнд одоо ингэж өөрийнхөө бүх одоо тэг бодсон сөрөг бодлууд гэх юм уу тэр мэдрэмжүүдээ бүгдийг нь урсгаж гин гэж бодох. Нарыг хараад тэндээс гоё эрчим энерги авж ийн гэж бодох. Оройс харыг хараад бүх зүйлд талархах гэдэг ч юм уу. Байгалаас хүн маш их эрчмийг авдаг юм байлээ. Тэгээ амьсгалаас бас их шалтгаалдаг юм байлээ. Хүн бас ингээд хэцүү төгссөн үед амьсгалаа ингээд түгжээд хитрхи их барьчлаар тэр нь ингээд сүулдэ бүр толгоо өвдөх гэх мэтчлэн биеинд хүртэл ингээд нөлөөлдөг учраас амьсгалаа айгүй их ажигладаг болсон. Аль болох стресс үедээ гүнзгий амьсгалж авах ч юм уу. Амьсгалаа бас их өмнө нь мэддгүү байснаас болоод бас стресстэй байсан юм лээ. Тэгээд энэ бүх зүйлс дээр мань тэгээд тэр байгалийн гоё үнэр сонсох чимээ тэр нарны гоё жаргаж байгаа байдал гэх мэтчлэн бүх зүйлсөө зохицуулаад ирэхлээр бүр ингээд цаанаасаа бүр ингээд гоё хүн тачааваа хийцэн чимшиг бүх зүйлийн намаа гэж байгаа чимшиг хайрлагдж байгаа гэдэг мэдрэмжийг авах нь миний shadow work нь хамгийн их тусалсан гэж би боддог. Вау, үнэхээр гайхалтаас мартаж болохгүй их чухал зүйлсийг санууллаа. Яг цаг хугацаанд ч гэсэн сайхан дараа 100 бас энэхүү өөртөөгөө илүү их ажиллаж эхэлсэн. Бас яг их гоё perfect timing дээр төгс цаг хугацаа бүрдсэн байна. Тэгээд байгальтайгаа манайхаа илүү их цагийг өнгөрөөж байгаарэ. Найзтай маш их баярлаа. За баярлаа. Зя одоо тэгэхээр төрсөн өдрийн эзэн орчлон найз Chajun baby. Юуны төрнөөс төрсөн өдрийн төргий. За маш их баярлалаа. Ойр дуулцааг найзуудтайгаа яг ингэж хамтдаа яг бөөнөрөө хамтдаа яг ингэж уулзсан чинь маш сайхан байна. Одоо сэтгэл хөдлөлөд би бас уйлж байсан. Тэгээд өнөөдрийг одоо маш сайхан өнгөрүүлээгээд найзуудтайгаа сайхан гарч ирээд маш сайхан байна. Тэгээд найзуудтай талархаж байна. Тэгээд одоо бүх зүйл одоо талархлаас ер нь одоо эхэлж байгаа. Одоо цагт ер нь амьдарч айгүй сайн сурж байгаа. Тэгээ сүүлд одоо өөрийгөө бас яг хөгжүүлэх яг ингээд юмд зориглоод юм хийж үзье. Тэрнийхээ яг үр шимийг бас айгүй хүртэж авч байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээ өөрийгөө нэг юм дайчилж одоо ажиллах тий. Тэгэхээр ингээд үр нөлөөтэй байгааг айгүй анзаарсан. Өөрийгөө хуурахгүй өөртөө үнж яг нэг өөрийн шугамаа нэг сайхан нэг дагаа явахаар хүн айгүй сайхан байдаг юм байна гэдгийг одоо үр шимийг бас ингээд хүртээд мэдрээл яг тиймэрхүүл journey-гоор явж байгаа. Тэгэхээр би чамаас бүр яг зөрүүлж нэг асуулт асуумаар байгаа байхгүй юу? Энэ удаагийн төрсөн өдрөө яг яаж зохион байгуулж ийн те? Айгу өмнөх төрсөн өдрүүдээс ч өөр болж байгаа санагдаж байгаа байхгүй юу? Тэ энэ нөгөө нэг сүнслэг одоо өсөлттэй нь яаж холбогдож байна? Би уусаа багасаа айгу олон эмэгтэй хүмүүстэй өссөн. Манай одоо голцоо яг ээжийн талд би ингээд багаас өссөн байсан. Тэгээ тэр үед эмэгтэйчүүдийн амьдрал тэр дундаа бас яг single mom-уудыг би харж исэн. Ер нь бол эмэгтэй хүнийг маш их шүтдэг. Угаасаа эмэгтэй хүнээс төрсөн голцоо эмэгтэй найзуудтай би. Тэгээд ер нь ингээд бүх найзуудыгаа цуглуулад угаасаа манай найзууд бүгдээрээ ер нь одоо spiritual сүнслэг хөгжил юу гэдэг те. Одоо тэр сүнслэг талаасаа бүгдээрээ ингээд том зүйлүүдийг хийгээ явж байгаа гэж би хардаг. Тийм тэгээд энэ бүхэнтэйгээ би сайхан найзалдаг. Тэгээд маш агуу их the higher self сүнсний хөгжил одоо тэр талаараа ер нь бүгдээрээ айгу тусдаа гоё зүйлүүдээ хийгээд явж байгаа найзуудтайгаа нэгдсэндээ бас айгу сайхан байна. Талархаж байна. Их гоё юм чөлөөлөгцөл мэдрэмжтэй байна да миний хувьд. Миний бас ойлгосон хамгийн гоё зүйл үнцэн гэдэг талаар ер нь сүлд айгу ойлгосон ингээ юмыг маш гоё үнцэнтэй бодохоор тэрэнд айгу гоё юм авттай юм бэлээ би өөрөө. Одоо юм болгон айгу үнцэнтэй гэр бүл гэдэг зүйл ямар үнцэнтэй байсныг би айгүй одоо анзаараад байгаа. Би яг 6 сарын нэгэнд энэ жилийн 6 сарын нэгэнд аюулсаа ойлгосон.
Миний одоо хорвогийн хамгийн хайртай хүн бол миний ээж. Тэнгүү тэр үед би айгүй deep мэдрээд ер нь бол айгүй юм бас өдөр болго йога хийдэг байсан, уул гардаг байсан, байгальтаа ер нь бол байнга ойрхон байдаг байсан. Тэгээд одоо монгол хүн өстой нэрээ өглөө босоо сүүнийхаа дээжээ өргөөд тэгээд их хүн гэр бүл гэдэг зүйлийг айгүй үн цэнтэйгээр ер нь ухамсарлаж одоо эхэлсэн юм болов. Тэр маань ер нь энэ жил айгүй тэрийг хүн үнсгий мэдэрсэн. Тэр нь маш сайхан байсан. Их хүн, аав хүн ямар одоо том үүрэг байт юм бэ? Ингээд их хүний тэр гаргаж байгаа бас сэтгэл ямар амиг том юм бэ? Бүх юм ямар амир гоё үн цэнтэй байдаг юм бэ? Ингээд үрэн цэнээ ингээд мартцсан байсан юм шиг надад санагдсан. Ингээд энэ миний ээж дээ, энэ миний хайр, энэ миний хүүхэд, энэ миний үр гэд ингэж хайрлаж байгаа ихийг би хараад бүр ингээд агуу санагцсан. Одоо тэгээд бүх юм л одоо хайр маань л ер нь чөлөөлөгдөж байна. Бүх юмний зангилаа хайр байсан юм шиг надад санагдаж байна. Одоо хүнд ямар ч үе одоо өнөөдөр би сайхан байж ивэл маргааш ууралдаг. Ямар янз бүрийн эмоушнуд байгаа. Гэхдээ ингээд нэг юмыг би санахыг хүсдэг цаа орчлоо. Хайр штэ. Хайр тэр бүх зүйлийг ингээд амар чөлөөлөөд итгээд урсгад юм шиг надад санагдсан. Вау. Тайхан төрсөн өдрөөрөө гайхалтай зүйлийг сануулж гисэн найзтай баярлаа. Яг нэрэл хамгийн гол нь хайр штэ тий. Бид нар ямар сэтгэл хөдлөлтөй байсан. Тэрийг л мартахгүй байгаад яг болдог доо. Найзтай баярлаа. Тэгээд талархал одоо тэгээд бүх зүйлд л одоо бууж өгсөн төө. Янз бүрийн одоо өөртөө тэмцэлддэг янз бүрийн л зан характер байна. Өөрийгөө шүүмжилдэг, өөрийгөө голдог. Тэнгүүд одоо яг чин сэтгэлээсээ одоо тэг яах вэ? Одоо тэгэл чиний л байд наатаа тэгэл туулаад яв. Чиний сонголт. Чиний сонгосон болгон ч би үннийг ингээд айгу анзаарсан. Одоо жишээлбэл ингээд сонголтондоо ингээд сонголтоос айгу надад чухал юм шиг санагдсан шүү. Matrix гэдэг кино үзэж байхад тэрэн дээр болохоор ингэж хэлээд байгаа байхгүй юу? Энэгээр нь сонгосон, тэргээр нь сонгосон ямар ч ингээд юмэрч аль хэдийн сонголтуудаа мэдсэн гэдэг юм яриад байгаа байхгүй юу? Гэхдээ тэрийг үнэн худлаагаа мэдчих чадахгүй одоо юмэрч аль нь үний, аль нь худлын, тэр сонголтын аль нь үний, аль нь худлын гэдэг юм яриад байгаа. Үгүй чи өөрөө сонгосон. Чиний тэр сонгосон ч л үнэн. Тийм болохоор элдв янзын одоо юм бодох хэрэггүй. Өөрийнхөө тэр зүүн савин, өөрийнхөө тэр intuition, өөрийнхөө тэр сонголтондоо үнж явах юм бол бас тэр айгу тэр киноноос авсан бас гоё мэдрэмжүүд байсан. Тийм талархал, хайр дурлал, аз жаргал, тийм шунах гэдэг юмыг бас зохицуулсан. Одоо нөгөө Агнистийн гигийн гэдэг номнод байгаа шүү дээ. Тэрний би нэг 2 ботыг ер нь л уншсан шүү. Тэнгүүд амьдралын хүлээсээс ангиж рахгүй те. Тийм Мелбо гэдэг тэрийг уншихад бол үнэхээр гайхамшигтай мэдрэмжүүдийг авч ирсэн. Тэр сонголт, шунал, тийм шунлын талаар ярих гэсэн. Шунах гэдэг юм чинь өстой эвгүй юм билээ. Тэгтээ яг хуу өсө шунлаггүй хүн ч гэж юу ах вэ? Тэгтээ тэрийг сайхан зөв зохицуулах хэрэг сайхан байт юм байлээ. Ам нэвэл уушх нэ гэж бүгдийг ярьж шүү дээ. Тэг өчигдөр орой би нэг юм бодсон юм байна. Өчигдөр орой ажиллаа таарчаад 5-6-гийн үед дууга гарахгүй явдаа чи одоо юу хийж явж юм даа чи гэж бодсон юм байна. Өөрийгөө одоо чи өөртөө жоон гомцсон гэх юм уу? Чи чаддгүй биш чаддаг, хийдгүй биш хийдэг, авьяасгүй биш авьяастай бүх юм байна. Тэг хүн бас гол юм дээр бас айгу яат юм байл шүү. За тэгээд чайж юм байла. Ваа, өөрийнхөө гоё ойлголтуудыг ярьж өгсөнд баярлалаа. Манай Чожин бэбигээр бол сүнслэг хөгжилтэй эдгээр ойлголтуудыг их гүнзгий мэдэрч ойлгож байгаа юм байна. За гоё хуваалцсан баярлалаа. Нэт сайхан баярлалаа өргөжлүүлээд. За миний найз Солонгоо AKUM. За тэгээд маань Солонгоо бол маш мундаг охин. Сүүлийн үед Солонгоотойгоо танилцаж гоё сайхан нөхөрлж эхэлж байгаа. Тэгээд бас сүүлд инэтэг яваад мэргэжлээ дэвшлүүлээд ирсэн гэсэндээ тэгэхээр манай йогийн teacher багш сүнслэг артист маш гоё зураач найз манайгаа. За тэгэхээр өөрийнхөө тухай гоё товчхон танилцуулаад сүүлд бас нөгөө мэтгэг явсан тухайгаа яриад тэгээ гоё өөрийнхөө одоо сүүлийн үед ер нь сүнслэг өсөлт хөгжилтөндөө яаж анхаарч ийн юуг ойлгож ийн те тэр талаараа гоё ярьцгаах уу. Тэг намасте амрацхано. Тэр би йогийн багш болоод арай удаагүй байна. Гэхдээ саяхан 6 сар энэтгээр аялж байгаад ирсэн.
Маш гоё байсан. Энэ тэг яг үндэ маш баян улс байлаа. Яа тэгвэл гудамжаар нь Джеймс ногоо оргодог. Тэгээ ер нь бол дандаа хөрсөн цэвэр байж идэг. Хүмүүс нь маш илэмсэг татна. Айгу гэгэрэлт хөрсөн хүмүүс байлаа. Тэнд ихэнх залуучууд нь амьдралдаа архитектурд ууж үзэг хүмүүс байд юм лээ. Бас дээрэс нь сая энэтхэг явахдаа энэтхэгийн хамгийн том фестивал болох 12 жилдээ ганцхан санчир гарагийн өөрчлөлт болон нарны өөрчлөлтөөс шалтгаалж болдог фестивал болсон. Тэгээ solar event тэрэнд явхад маш гоё байсан, маш олон хүн байсан. Ерөнхийдөө бол бүх гигантнүүд нь ямар ч social media болон утасгүй. Гэхдээ яг энэ cosmic event-ээр болохоор бүгдээрээ 3 голын хөтөлцөөн дээр очиж усанд орж ариусдаг байгаа. Яа тэгвэл сарны тусгал болон санчир гарагийн туслууд тэрийг айгуу гоё activated болон энержижүүлж өгсөн, биежүүлж өгсөн байдаг. Тэгээд тэнд очиод бол үнэхээр сонирхолтой байсан. Яа тэгвэл тэнд ерөөсөө хамгийн гоё түн нь болохоор хамгийн их эрдэмтэй хүн байдаг гэсэн болохоор эрдэмтэй хүн байсан учраас тэнд ерөөсөн хүмүүс гоё чимэглэл зүгээг байсан. Харин бүүнээрээ суугаад эрдэм ном хаялцаж бие биендээ 12 жилийн турш юу суралцсанаа шеэрлдэг газраас. Яа. Энэтхгийн энэ хэсэг үнэхээр сонирхолтой юм аа. Бас энэ холын сайхан зүйлээ те үзэж харсан гоё сонирхолтой зүйлээ хуваалцаж чад баярлалаа. Тэгэд энэ фестивалийн тухай бас илүү гоё ярил. Ер нь нэг би болохоор өөрөө яг юм сүнслэг иймэрхүү ивент те одоо ямар нэгэн community-д орч ч юм уу ерөөсөө үзэж байгаагүй. Тэгэхээр яг иймэрхүү зүйлүүд ер нь болж хүмүүс яг юуг бодож сэтгэж очтیں۔ Тэгээ бас энэ өсөлт хөгжилтөнд яг яаж нөлөөлдөг вэ? 12 жил тутамд Wisdom Keepers болон одоо бүх төрлийн мэдээлэл, сүнсний талаарх мэдээлэл болон оюун бодол одоо технологи бүх юм дээр шинжилэлт гарч идэг. Тэрнээс гадна хамгийн том шинжилэлт нь болохоор нар өөрөө өөрийнхөө энергийг өөрчилж идэг. Тэрнээс улбаатай бүх гаригуд өөрчлөгдөж эхэлдэг байхгүй. Тэгээд тэрнээс бас улбаатай маш олон порталууд нэгддэг байгаа. Энийг ашиглаж бүх бас дээрэс нь бүх гигантнүүд цугтаа цугларна гэдэг бол айгүй ховор тохиолдол. Тэгэхээр хүмүүс тийшээ ямар ч байсан ганга гэд гол байдаг. Тэр гол нь болохоор цаанаасаа юмыг ариусгаж байдаг. Тэгээ зүгээр уусан ч болно яа гэвэл өөрөө тийм ариусгадаг химикалтай юм лээ. Тэгээ яг энэ хэртэлтийн үеэр болохоор гол нь энержижж явах үед 12 жилийн турших цуглуулсан кармагаа цэвэрлэдэг гэж үздэг юм лээ. Тэгэхээр хүн болгон тэр усанд ордог. Дээрэс нь яг бүр ингээд хэдэн мянган хүн бүр тэр бүүм хүн юм уу хайшиг бүр ингээд хүн далаан дотор алгаалan зэ. Тэг бид нар найзууд руугаа ерөөсө залахгүй болсон тэр өдөр хамгийн сонирхолтой. Ирсэн байгаа гэдгийг бол мэдчихсэн. Гэхдээ замдаа алхаж байгаа шүү таарсан. Цаанаасаа айгуу соноо. Тэгээ тэнд байгаа хүмүүс ер нь айгуу тийм залбирсан, дээрэс нь бие биенийгээ анхаарал тавьсан, бие биендээ анхаарал тавьсан. Дээрэс нь айгуу сонирхолтой юм амар хямдхан байт юм билээ. Одоо 1 кг сарнаг би 8,000 төгрөгөөр анх удаа авч утсан. Айгуу гайхалтай хаа. Тэгээ хүмүүс замдаа тарааж өгөөл айгуу олон хүн ирнэ. Хүмүүс маш тайван байсан. Тэгээ хамгийн экстрим тэдний хийсэн зам үйл нь болохоор бахан агори бабас гэд бас хүний мах иддэг тийм үйл хийдэг шашин байдаг хгүй юу? Одоо энэтхэгт маш олон төрлийн бурхан байгаа, маш олон төрлийн шашин байгаа. Тэр дунд хамгийн ийм сонирхолтой бас ингээ хамгийн хэрцгий төрөлтөө ордог. Гэхдээ энэ болохоор айгуугүй хутгуунтай юм билэ. Хүнийг өгсөний дараа тэр хүний флешийг иддэг тийм одоо өөр төрлийн онгод оруулж ирдэг л гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэр хүмүүс болохоор шав шалдан хүний одоо ash штэ үнс тийм хүний үнсийг ингээ биеэрээ дүрэн төрчихсөн. Тэгээд шалдан ингээ ийм тогшин дүрд орцсон явж байгаа бурхтай гэсэн хүмүүсийг харсан. Тэгээд тэнд байгаа хүмүүс болохоор тэр хүмүүсийг маш бурхан шиг шүтдэг юм лээ. Яа тэгвэл маш том үйл хийж байгаа гэж ярьдаг мэлээ. Тэгээд хоолны хувьд бол
бүх газар нь хоол нь үнэгүй байсан. Тэгтээ fast food бол үнэгүй байгаагүй. Тэгтээ хэрвээ ашрамнууд байгаа, маш олон ашрамнууд, маш олон төрлийн гигантнууд, маш олон төрлийн номлогч нар мэргэд те сонирхолтой, маш сонирхолтой санагцсан. Тэгээд бид нар болохоор Сита Рам гэдэг ашрам лууцсан. Энэ болохоор Сита Рам гэд хоёр бурханы талаар эмэгтэй эрэгтэй хүний нэгдлийн талаар тийм шашин ба. Тэгээд тэнд байгаа хүмүүс болохоор ерөнхийдөө бибинийга эрэгтэйчүүдийн бүгдийн Рам гэдэг, эмэгтэйчүүдийн бүгдийн Сита гэдэг. Яа тэгвэл эмэгтэй эрчим болохоор маш хүчтэй эрчим. Бүх эмэгтэй хүн өөрсдөнтэйгээ холбоотой байдаг гэдгийг бас үзүүлэхийг хүссэн. Эрэгтэйчээс адилхан. Тэгээд бүх эрчүүд өөрсдөнтэйгээ холбоотой байдаг учраас том зан үйлийг дотроо хийгээд явах юм. Ариусаад явах юм бол бусдыгаа бас ариусгана гэдэг учраас бибинийга тэгж дууддаг юм лээ. Тэгээд тэнд болохоор хоол нь үнэгүй байсан. Тэгээд тэнд хамгийн сонирхолтой юм гэвэл тэд нар хөгжмийг дээдэлдэг, хөгжмийг бурхан гэж боддог. Тэгээ 27 жил өглөө оройжонгоо Ситарам гэд дуулаа байж байгаа юм лээ. Хүмүүс нь солиодоод ерөөсөө зогсоогүй тэр хөгжим. Тэгэхээр тэр frequency-г 27 жил өглөө оройжонгоо 24 hours just singing. Айгу яг галаа мандав шиг. Тэгээ хамгийн гоё хэсэг нь юу байсан бэ гэхээр тэр дуулж байгаа хүмүүсийн дунд ороосон шууд цаг хугацаа болон маш доод хэмжээнд мэдэрдэг мэдрэмжүүд эсвэл юм сонирхолтой low vibration-ууд бүгдээрээ байхгүй болсон. Тэгээд гайхсан бүр яг ингээд нэг юм trance state-д ороод хүмүүс бүжгэлж дуулж байгааг хараад яг цаг хугацаа мартаад бүх юм мартаа яг тэрэнд нь орцсон байж байжгаад гинт явах цаг болсон юм шиг санагдаад 20 минут болсон гэж бодсон чинь 230 минут гэж байсан мөлий. Амаринтэй байхгүй цагнаас бүр гараа явчихсан юм л. Бүр үнэхээр сонирхолтой. Би бүр сонирхолтой л да иймэрхүү зүйл яг юу болдог. Гэхдээ бас л их гүнзгий төвшөнд сонирхож судлахыг хүсдэг хүмүүсийн л угаасаа зорих огтлцох газар юм байна тий. Тэр нөгөө frequency одоо тэр долгионд нэг долгионд автомжаал тэгээ бариад идэг байна шүү дээ тий. Тэр хэсэг нь бас их маш гайхалтай юм байна. Тэгээ олон одоо нөгөө нэг яг энэ мэрэгт төлөвчдтэй тэгэл одоо гигантнууд энэ хүмүүсийн цуглардаг газар гэж бодохоор их л сонирхолтой юм байна. Тэр хүмүүс тэгээ утасгүй ямар ч тийм society-д орж байгаа тийм масс юмны талаар юу ч мэдгүй. Гэхдээ зүгээр л энэ голыг зориод ирж байгаа. Тэгээд засгийн газар нь уусаа мэддэг учраас тэр газрыг бүхэлд нь хааж тэднэрт бэлдэж өгд юм л. Тэгэхээр үнэхээр бас те ариун ганга мөрөн гэдэг штэ те. Тийш очиод ирсэн байгаа нь штэ нэцгий. Үнэхээр гайхалтай газар л очиод ирсэн юм байна. Тэгээд энд ингээд явснараа яг чамд өөрт ингээд мэдрэгдэхүйц өөрчлөлтүүд те бас ингээд яг өөр шинэ харах өнцөг нээж өгсөн зүйлс юм уу тэрнээс авалцаад. Надаа энэ л хамгийн том өөрчлөлт болсон юу гэхээр энэтхгийг би өмнө нь болохоор арай өөр нүдээр хардаг байсан хүмүүсийн ч гэсэн. Гэхдээ яг тэрэнд явсны дараагаар бол би маш гүнзгий ухагтхуунтай, гүнзгий юмыг ойлгодог. Дээрэс нь дэлхийдээ ажиллах арга техник маш сайн олцсон хүмүүс ингэж бодсон. Ерөнхийдөө бол тэр усан дорог гарахад бол бас өөрчлөлтүүд надад гарсан. Яг ингээд огторгон хүүтэй хэсэгт ороод буцаад гараад ирж байгаа юм шиг мэдрэмж авдаг юм лээ. Тэгээд харахад бол аим шиг харагддаг юм лээ. Яг ингээд баах энэтхүү хүмүүс тэгэл усан амар бохир болцсон. Тэгээ орсоор байгаа булангартаад тэгэл айгүй муухай шижиг хүрх шиг болд юм билээ. Гэхдээ тэр нь бас тэдний үзэл бодлын тийм шашныхаа нэг хэсэг юм билээ. Юу вэ гэхээр хэрвээ чи юмыг шижилэхгүйгээр хийх юм бол чи бурхны хүчтэй учраас юу ч даван дэлж чадна гэдэг ухагтхууныг бас айгүй гүнзгий ойлгож авсан тэрнгээр. Гайхалтай нөгөө нэг сэжгээр өвдөж сүжгээр идэгэрдгээ гэж үгүй кодлоод хэлсэн байдаг шүү дээ энэ санааг те. Энэ санааг айгүй гүнзгий ойлгосон юм байна. Бас их тийм бах шүү дээ. Сонирхол харагдах бах. Яг өдөр тутам тийм харддаг юм чинь бид нэр тэгэхээр өөрийнхөө энэ гайхалтай туршлагыг хуваалцсан найзтай маш их баярлалаа. Гайхалтай шүү. За хэдүүл одоо энэний дараа хоолоо идчихээ йог хийж байгаа те. Йогийнхаа дараа бас йогийнхаа тухай хайлт нэг яригдэх үү. Тэгээ. За баярлаа. Rainbow. Om Shanti Shanti. Тэгэхээр бидний төрсөн өдөр сайхан үргэлжилж байна. Бид хэд сая уулын орой дээр гараад нар жарахыг хараад байгалийнхаа үзэсгэлэн гоог сайхан биширж байгаа гэрлээ. За дараагийн
гоё сайхан өөрийнхөө туршлагыг хуваалцах байгаа хүн бол миний сайн найз Ricky. Rick and Morty-гийн Rick шүү. Аяа манайхан тэгэл ойлгочихаа. Манай найз охин бол маш мундаг, genius, ухаантай. Тэгээд coder бас код бичдэг охин байгаа. Тэгэхээр бид нэр тэгж очилж дууддаг юм аа. За тэгэхээр миний найз одоо юу хийж ийн тэгээд сүүлийн үеийнхэн сайхан сонин сайхан сүнслэг тэр өсөлт хөгжил сүүлийн үед юу ухаарж байна? Тэрнээсээ хаваалцвал Баярлалаа найзаа. Хайртай шүү найздаа. Тэгээ өнөөдөр бидний спешиал найзын маань төрсөдөр болж байгаа Ошлокогийн төрсөдөр тэгээд бас энэ багтаа үнэхээр баяртай байна. За би одоо юу хийж байгаа вэ гэхээр ерөөдөө хүн болгонд ашигтай байх тийм эв нэглийн төлөөх тийм блокчейн суурилсан бизнес платформ хөгжүүлж байгаа. Тэгээ энэ нь болохоор 10 гэдэг нэртэй. Тэгээд иймэрхүү юм хийж байна. Тэгээ сүүлд ойлгож байгаа юм гэх юм бол ерөөдөө 27 настай би. Тэгээд 27 нас хүртлээ нэг юм ойлгоогүй явж байсан. Одоо л яг ухаарж байгаа нь болохоор нөгөө 10 салаа дамжиж хөгждөг гэдэг шиг. Хүндлэл respect гэдэг юмыг их ойлгож байна. Ямиг альва зүйлийг хүндлэхээр яаж өөрчлөгддөг, хаашаа хэрэгдэг. Тэгээ хүндлэл эвтэй peaceful байх, инх тайван байхын үн цэн ямар их байдгийг одоо ямар гайхалтай юу бүх юмыг одоо ялангуяа хүн хоорондын харилцааг яаж өөрчилдөг юм байна гэдгийг их ухаарч мэдлээ. Тэгээ тэр нь яг жинхнээсээ зүрх сэтгэлээс нь зүрхнийх нь гүнээс гардаг байх юм бол бүр юм сайхан л болгод юм байна л гэж одоо харж мэдлээ амьдралдаа. Тэглгүй яах вэ? Ив нэгдэл одоо хүндлэл гэдэг бол ямар ч муу мухайг трансценд хийхтэй хувиргаж чадах хүчтэй сайхан зүйл байдаг. Тэгээд их том project төсөл дээр ажиллаж байгаа 10 тэгэхээр манай сонсогч нар бас мэддэг манай Рана ахын одоо оролцсон дугаар дээр сайн яригдсан байдаг те. Тэр их сонирхолтой санагцсан. Одоо манай Чингис хааны маань энэ систем шүү дээ те, хүмүүсийг удирдах тэгээ энэ нийгэм найрамдлыг авчирдаг. Тэгээ чи надад нэг 10-ын тухай бас их гоё ярьж ирсэн шүү дээ. Тэгээ яагаад юу ингэж хүмүүс 10-аараа байхаараа ингээд илүү хийж бүтээх те. Тэр урам зориг нь ороод идэг. Хүч нь хаанаас гард юм бэ? За энэ нь болохоор 10-ын тоонд их чухал үндсэн философи агуулгадж байгаа. 10-ын тоо яагаад чухал юм бэ гэхээр хүн 10 хуруутай. Энэ 10 хуруу гэдэг нь болохоор ерөөсөө 10 салаа хүн төрснөөсөө хойш яг өөрийнх нь нүдэнд харагддаг зүйлвэл яг 10-ын тоонд багтсан зүйлийг хүн бол хийж чаднаа, зохицуулж чаднаа гэсэн одоо хүний тулцсан тархины лимитний тооны бол 10 л зүйл юм байлээ л дээ. Тэнгүүд хүний тарих ингээд 10 салаа тийшээ хөгжих юм чадaltaй юм байлээ. Тэгэхээр энэ бол хүн төрлөختөнд байдаг хамгийн үнцэнтэй оюун ухаан гэдгийн хамгийн тулцсан тоон л юм байлээ. 10-аас хэтэрхээр ингээд жоохон юу ячдаг. Гэхдээ яг 10-аараа байхаар нэг хүний capacity одоо яг тулцсан хориглон л гэсэн үг юм байлээ. Тэгээ энэ тоогоор ингээд нэгдэж чадхаар ерөөсөө бүтэхгүй зүйл гэж байхгүй. Бүх одоо ямар ч төрлийн ажил байна уу одоо хэцүү зүйлийг одоо ингээд энэ тоо өөрөө энэ тооны нэгдмэл чанар нь өөрөө бүгдийг ингээд тэгшилж идэг. Саадыг байхгүй болгож идэг. Тийм очиртай юм байлээ дээ. Тий 10-10-аараа одоо нийлэхдээ бид нэр зөвхөн 10 гэдэг зүйлийг анх удаа санаачилж байгаа биш. Энд чинь угаасаа юм систем байгаа байхгүй тий. Энэ л яг одоо хүнд их сайхан зохицож байна. Ялангуяа одоо бид нартэй Монгол хүмүүс. Тэгээ манай найз надад бас их гоё санаа хэлээ. Одоо энэ прожектыг нь илүү сайн ойлгох гэвэл 10 одоо single mom тий. Сая хүртэл хүүхдэд цэцэрлэгт оруулахын тулд ингээд юу тулгарч байгаа байхгүй тий. Хүүхдээ хинт харуулах уу, хинт найдвартай ингээ үлдээх үү гэд. Тэгэхээр 10 single mom жишээлбэл нийллээ гэхэд илүү хүчрхэг байж чадна. Тэдгээр асуудал нь бол зохицуулагдчихна. Тэгээ бүгдээрээ өөрсөндөө хувь хувийнхаа ажлаа хийгээ бас ингээ хүүхдээ илүү гоё өсгөөд ингээд хамтрал үүсгэх боломжтой байна гэх. Тэгээд энэхүү төслийн тухай бас хаанаас мэдээлэл авч болох вэ те? Блокчейн дээр тэгээд чи энэ 10-туудаа ингээ үүсгдэг шүү дээ. Энэ тухайнаа ярьтаа нэ. За. Тэгэхээр энэ Чингис хаан бол дэлхийг эзлэхдээ ингээд энэ 10-ын систем гэдэг зүйлийг баримталж одоо тэр үед Wi-Fi байгаагүй, машин байгаагүй, зам тээвэр гэж байгаагүй. Ийм үед одоо энэ систем ингээд сайн ажиллаж бүр дэлхийг ингээд мориор ингээд эзлэх боломжийг олгож ирсэн байна. Одоо биднэрт бүр юу болж байгаа вэ гэхээр бүр технологи ороод ирсэн. Энэ технологийн суурин дээр ингээд авчиж байгаа болохоор бүр ингээд хэлбэршилтэй. Ерөөсөө цаг хугацааг товчилж байгаа хэрэг. Цаг хугацаа, энерги бүгдийг ингэж efficiently буюу үр өгөөжтэйгээр хурдтайгаар тэгээ хамгийн дээцэгтэй тулснаар нь ингээд ашиглах боломжтой тийм юм байлээ дээ.
Тэгээд блокчейн дээр авчирхаар бүр нөгөө давуу тал нь юу болж байгаа гэхээр бүх юм блокчейн дээр одоо их хвчлэн мөнгөний нөгөө нэг транзакшнууд станцын солилцоо, мөнгөний солилцоонууд бүгд ингээд бичигдэж үлдчихэдэг учраас ерөөсөө ямар нэгэн одоо хэл ахуул гэсэн асуудал байхгүй болж байгаа. Тэгээ нэгдүгээрт энэ юу гэсэн үг юм бэ гэхээр ерөөсөө итгэлцлийг үүсгэх, шууд технологиор шууд итгэлцэл гэдэг зүйлийг хоёр танихгүй хүн хоорондоо итгэх боломжийг үүсгэж байгаа. Одоо би бол яг Монгол улсын түвшинд ярихад бол манай Монгол улс хүмүүс ингээд бие биентэйгээ хамтарч юм хийхэд хамгийн тулгардаг асуудал нь болохоор бие биендээ итгэхгүй байдал байдаг. Тэгээ энэ асуудлыг л одоо хамгийн шийдэх оновчтой арга юм байна гэж бас ойлгож болно. За тэгээ түрүү нөгөө нэг хүндлэл гэж ярьж исэн. Хүндлэлийн дараа нь respect гэдэг зүйлийн дараагаас итгэл гэдэг зүйл. Энэ итгэх, хүнд итгэх итгэлийг бас өөртөө хүмүүс ингээд багасаа нөгөө олон трама аваад тэгээд ерөөсө хүнд итгэхэ байждаг. Тэгээд ерөөсө тэр трамаг давж хайр үүсгэж ингэж итгэх гэдэг бол хүн болсны бас хамгийн том одоо бэлэг болж ирдэг. Тэгээд сайн бие биендээ итгэж одоо хөдлөхгүй бол ер нь хэдүүлээ урагшлахгүй дээ. Тэглүү ах уу те. Энэ итгэл гэдгийг бас гэхдээ технологийн дэвшлээр шийдэж болно гэдэг нэг сонирхолтой сайхан санагдлаа. Тэгэд энэ тухай мэдээлэл авч болох линкүүдийг доо подкастныхаа доор линкийг оруулчих те. Сонирхож байгаа хүмүүс нь тэндээс орж мэдээлэл аваарай. Тэгээд хамгийн бас сайхан энэ инх тайван гэдэг те энэ чухал одоо зүйлийг итгэлцэл гэдэг чухал зүйлийг сануулсан найздаа баярлаа. Тэг итгэлцэл бол одоо хамгийн хүний дээд experience хийж туршлагаж болох бас сайхан мэдрэмж тий. Тэр одоо идэлж болох жаргал шүү дээ манайхаа. Тийм ээ. Хамгийн чухал зүйл одоо үн цэнтэй зүйлүүд ч гэсэн юм бол одоо respect, итгэлцэл, хайр гэсэн ийм сайхан мэдрэмжийг төрүүлдэг. Энэ high vibrational ийм мэдрэмжүүд байна да. Тэгээ та бүгд маань тор дороо тэрийг өөртөө яаж одоо cultivate буюу одоо ингээд өсгөж үржүүлж өндөлгөж байх вэ гэхээр ерөөсөө л дотроос л хүн болго эхлэх хэрэгтэй. За би ингээ ерөөсөө л итгэх хэрэгтэй мэ. Тэнгүүд хамгийн эхлээд өөртөө итгэдэг болох хэрэгтэй. Өөртөө итгэдэггүй хүн бол бусад бас итгэж чадахгүй, өөрийгөө хайрлаж чаддаггүй хүн бусдыг хайрлаж чадахгүй гэдэг энэ бол яг үнэн. Өөртөө итгэх итгэлийг хаанаас авах вэ гэхээр ерөөсөө өөртөө ингээд нэг хилцэн байдагтай. За би йог хийдэг бол йог гэд ингээд нэг ухаарсан тэр сэтгэлээсээ яг үйлдэл хийх хэрэгтэй, акшн хийх хэрэгтэй те ухаарсан бол тэгхгүй ингээд ухаарчлаа ингэх хэвээр мэн тэгх хэвээр мэн гэж мэдчлээ. Тэнгүүтээ нөгөө акшн буюу үйлдэл ерөөсөө хийдэггүй. Тэнгүүт нөгөө сүнс нь өөрөө ингээд өөртөө за энэ ингэж хэлжилээ те ухаарчлаа. Тэгтээ ерөөсөө хийдгүү гэд акшн гэд нүд тийм ухамсараараа ингээд ухамсар бүгдийг харж байгаа штэ тий. Тэгтэл ингээд ерөөсөө тэрийг хийхгүй байх юм бол сүнс нь өөрөө итгэхэ болоод тэгээд өөрөөрөө бас нэг юм шийтгээд байдаг тийм юм харагддсан байлээ. Далд ухамсар шийтгээд байдаг. Итгэхгүйгээс болоод ерөөсөө тохиолдож байгаа зүйлсүүд шийтгий шиг ойлгогдож, хүлээн авагдаж, тохиолдож эхэлдэг байх нь шүү дээ. Тэгээд бүх юм төрийн нүүр төмөр гэд байдаг шүү дээ. Төр төмнүүдтэй тэгээд бүх одоо эргэн тойронд байгаа таныг ажиглаж байгаа бүх зүйл ингээд нүдийн ухамсар ингээд биднийг ингээд харж байгаа бүх юм ер нь нүдтэй байдгаа. Тэгэхээр ерөөсөө энэ нүглийн нүдийг гурлаар хуурна гэсэн ойлголт бид нэгэ мэдээд нүглийн нүдийг гурлаар хуурлаа гэдэг энэ үг бас айгүй чухал. Тэгэхээр та хизээж өөрөөрөө хуурж чадахгүй эргүүлээд энэ ухамсар огторгоо гэдэг зүйл бол бүх эргэн тойронд байгаа зүйл учраас тэрийг хинч хуурж чаддгүй учраас хүн өөрөөрөө хуурна гэсэн асуудал ерөөсөө огтол байж болохгүй гэдэг шиг. Угсаад их боломжгүй. Тийм квантум физикээр. Тэгээд энэ бүх зүйлийг одоо ингээд би болохоор ерөөсөө юм entrepreneur энэ болъё гэж боддог байсан. Ерөөсөө зүгээр шинжилгээ ухаанч ингээд тийм хүн л бай гэж боддог байсан. Тэгтээ энийг хийх бас нь болохоор ерөөсөө хайраас одоо ингээд энэ их хайрыг одоо ингээд мэдэрдэг болж ийн цаг хугацаанд гэсэн өөрөө ингэхийг хүн төрлөختний ингээд пүүшлээд буюу шахаад байна. Тэгээ ингэж энэ хайр гэдэг зүйлийг өөртөө сайн угаад хийж байгаа бүх юмаа энэ хайраас л хийх юм бол тэгээл бүх юм асуудалгүй болох юм байлээ дээ. Ямар нэгэн зүйлийг одоо эд хөрөнгө харж хийхгүйгээр үлдэхгүйгээр хайрыг бодчил хайрын төлөө л хийх юм бол тэр зүйл өөрөө танд эргүүлээд 1000 дахин үржигдэж ирнэ. Ваа үнэхээр гайхалтай. Тэглүү ах одоо хайр гэдэг зүйл бол кармагийн хүлээс лүп те энэ дахин давтагдаад байгаа зүйлийн хүртэл энэ гинжийг таслах хүч зөвхөн хайр юм бэлээ. Тэгээ нөхрийн хэрэг бүтээлээ өөрийн хэрэг бүтнэ гэд
энэ сайхан философиг сануулж өгсөн найзтай баярлаа. Энэ их тайван, итгэлцэл, хайр гэдэг эдгээр том хөвгтгөн ойлголтуудыг одоо бид нэр үргэлж дотроо бясалгаж явах үнэхээр энэ шаардлагатай юм билээ тий. Тэгэхээр л их сайхан ойлгогдоод ирдэм билээ. Тэгээ найзынхаа ажилд амжилт хүсэж бол маш том зүйлийг зорж байгаа. Тэгээ нийтийн ухамсарт их том хөрөнгө оруулж яваа охин шүү. За хайртай шүү жамд. Гилалаа анда чиний энэ хийж байгаа ажилч бас гайхалтай шүү. За баярлаа. За тэгэхээр подкастаа энэ хүртэл сонссон сонсогч нартаа маш их баярлаа. За тэгээд энэ найзуудын маань ухаарал та ядэд бас нёгийг бодогдуулсан их сайхан тайван тэ сонирхолтой дугаар болсон гэж найдаж байна. За миний хувьд сүүлийн үед юуг илүү ихээр ойлгож ухаарч байна вэ? Энэ хүмүүсээс юу ухаарсан бэ гэхээр надад бол үргэлж ийм сүнслэг community буюу одоо ийм сүнслэг найзууд байгаагүй. Яг анх дүнгэж ингээд сүнсний сэрэлтээ эхлүүлж байхдаа маш их ганцаарддаг, ганцхан ярилцдаг хүнтэй тэр нь манай ихч байсан. Түүгээрээ ч одоо энэ подкастээ Soul Sister гэж нэрлсэн байгаа. Тэгээд яг энэхүү сэдвээр ганцаардах, тэ бусдад ойлгохдохгүй байх хэцүү байдгийг мэдэрдэг. Тэгэд өөрөө ингээд дотроо амар амгалан олоод өөрчлөгдөд ирсэн цагт бол хүрээлэл маань бүгд ийм найзуудаар ингээд солигдож өөрсдөө ингээд сайн сайхан хүмүүс нэрээд ойлголцдоггүй одоо дэлгүүр давтамж таардаггүй хүмүүс өөрсдөө ингээд зам замаа хөөгөөд явдаг нь их сайхан байдаг. За тэгээ найзуудаасаа энэ хүрээллээсээ би юуг ойлгож авсан бэ гэхээр нөхрийн хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэдэг одоо үгийг маш их сайхан сэтгэлтэй тултал нь ойлгосон байгаа. Яагаад вэ гэвэл хэрв та хин нэгэнд гэрлээд үгээд чин сэтгэлээсээ тусалж тэр хүний ажил хэргийг яг өөрийн ажил хэрэг мэтэр бодож бясалгаж хүлээж авч чадах юм бол тэр бид нар гүндээ тэ цаагаараа нэг л ухамсар бүгдээрээ холбоотой байдаг учраас яг таны хажуугийн хүний хэрэг бүтэж яхад яг дагаад таны хэрэг бүтэж байдаг. Энэ бол хамгийн нэгдүгээрт хүрээллээсээ ойлгосон зүйл. Мөн дээрээс нь та эргэн тойрныхон 5 хүний 1 гэдэг тэрийг бол одоо маш сайн ойлгосон. Тэгэхээр таны эргэн тойронд байгаа 5 хүнээ та их болгоомжтой сонгож байгаарэ. Хүрээллээсээ ойлгож авсан зүйлсүүдийг дурдаад байвал хязгааргүй олон байна. За тэгээд сүүлийн үед яг сүнслэг байдал дээр хэрхэн анхаарч яаж байна гэхээр мэдээж йога хийж байгаа. Йогийн гайхамшигыг өдөр бүр мэдэрч байна. Үүн дээр бас тусгай одоо дугаар бэлдээ гэж бодож байна те. Body awareness буюу биеийн анзаараа нэмэгдэхийн гайхамшигыг үргэлж ойлгож байна. Тэгээ хүний бүхэл энэ өвчин, шаналл эхлээд сэтгэлд үүсдэг юм байна. Хүн өөрөө ингээд дарагдуулсан сэтгэл хөдлөлүүдээс үүсдэг юм байна гэдгийг яг биеэрээ мэдэрч байгаа. Тэгээд эднэрийг одоо тавьж явуулах те ертөнцид даатгаж итгэж сурах, мөн залбирч сурах тухай бичлэг удахгүй орно. За тэгээд найзуудаагаа ингэж оруулсан шалтгаан нь болохоор удахгүй нөгөө дугаар нэгээсээ л бүр жилийн өмнөөс эхэлж ярьж исэн Soul Sister гэдэг community одоо нэгдэл үүсгэцгээе гэдэг те. Яагаад энэ хүн нэгдэл нь биднэрт хэрэгтэй юм бэ гэхээр бид нэр ингээд дотроо ойлгоод ухаарад байдаг те. Гэхдээ хин нэгний туршлагаар ингэж альва зүйлийг хүлээж авах өөрийнх нь туршлагатай нийт зүйл нь түүнийг баталгаажуулах үедээ илүү өөртөө ихтэй урам зоригтой болж байдаг. Миний яг йог хийж сурсан намайг сургасан хүн бол манай одоо хамгийн ихэнд ярьдаг найз ихэр сувд. Тэр найз маань анх одоо Inner Dimension гэдэг subscription-д мөнгө төлөөд тийм гадаадын одоо вебсайт тэ аппликейшнд мөнгө төлөөд тэгээд бид нэр тэндээс ингээд хараад хамтдаа тэр аккаунтаа одоо шеэрлээд хийж эхэлсэн байдیں۔ Тэгээ өдөр болго ингээд хийгээд хийж дуусныхаа дараа найз руугаа залгаад йогийн үеэр юу мэдэрсэн те ямар байснаа ингээд хуваалцаад өнөөдөр хийхэд хэцүү байлаа. Өнөөдөр их сайхан орж байна. Өнөөдөр бүр тэр байдаггүй гэж боддог байсан булчингаа илүү сайн мэдэрлээ би гэж ингэж хуваалцах бол үнэхээр гайхалтай байдаг. Тэгээд араас нь одоо манай бас энэ бүхэл найзууд йог хийдэг болсон. Нэгнийндээ ингээд цуглаад уулзах те уулзах бүртээ за йога хийх үү? За хий. За хэрвээ йогийн гуцдаггүй бол те зогсоо байрлалаар хийдэг йогийн хөдөлгөөнүүдээ хийх, позуудаа барих, бие биендээ ингээд зөвлөх энэ мэтчлэн хамтдаа ингээ хөгжих хүмүүс маш чухал байдаг. Тэгээ зарим өдрүүдэд би бүр найзаагаа бодоод за одоо йога хийчихэд найзтайгаа ярина гэж бодоод хүртэл хийдэг өдрүүд байдаг.
Тийм учраас энэ одоо нэгдэлтэй өөрийн сонирхол нэгтэй хүмүүсийн хүрээлэл бол ийм чухал ач холбогдолтой байдаг. Тэгэхээр одоо энэ нэгдэл community бол маш чухал. Тэгэхээр Soul Sister 11/11 гэсэн төлбөртэй групп нэх гэж байгаа. Тэгэхээр яагаад төлбөртэй группийг үүсгэж байна вэ гэхээр хэрв та төлбөрөө төлөөд орох юм бол мэдээж түүндээ их тууштай анхаарлаа хандуулнаа гэдэг ийм зарчим хойно нь баримтлагдаж байгаа учраас тэгэхээр төлбөртэй групп юм чин мэдээж 50 дахь мэдээллүүд нь илүү өөр онцгой, илүү нарийн түвшинд байна. Яг л сонирхдаг, одоо сүнслэг хөгжлөө илүү төвшин ахиулъя, өөрөө яг энэ олонтойгоо харьцуулахад хаана явж байна вэ гэдэгтэй мөн YouTube-ийн одоо энэ хуудсан дээр тавигддаггүй мэдээллүүд. Тэгээ би бас йог бяцлаглалын ачаар өөрөө арсны харшил, экзема, мөн мэдрэлийн өвчнүүдээ хүртэл эдгэж ийсэн туршлагатай учраас тэндээсээ хуваалцсан хоолны жорууд те өдөр тутмын амьдралын хэм маяг мөн хамтдаа залбирал үлдэнэ. Одоо даатгах те итгэж сурнаа. За мөн дээрээс нь сардаа нэг удаа тэрхүү группээсээ подкастнда хүмүүсийг оруулаад тэдгээр хүмүүсийн сүүлийн үеийн одоо алдаа оноо ухаар аль сүнслэг хөршлийн тухай хуваалцаж байх иймэрхүү спешиал онцгой дугаарыг гаргаж байя гэж зорж байгаа. Миний үндсэн мэрэгжил болохоор яг сэтгүүлч ахгүй юу. Тэгэхээр яг тэр одоо ажиллаа хийгээд энэ сайхан гэгэрл рүү зорж байгаа тэгээ өөрийгөө таньж мэдэж байгаа хүмүүсийнхаа бас ингээд туршлагыг хуваалцж байгийг шийдсэн юм аа. Тэгэхээр группийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсч ивэл Soul Sister 11/11 Instagram хуудастайгаа холбогдоорой. За тэгээд үргэлжлүүлээд мэдээж 20-30 минутын гүн ойлголтуудаа ингээ хуваалцдаг бичлэгүүдээ явуулсараа болно. Хамт байдаг үзэгч, сонсогч нартаа маш их баярлаа. Баяртай, дараа уулзъя.